Ха сабскрайб дарча сууга цахилараа мөн хонхон дээр дарснаар дараагийн шин бичлэг ороход танд мэдэгдэх болно. Чигэна. Цохиолч орших. Онц сонирхолтой нүдэн го. Адал явдалт цохиол эмпласт орлоо. Цохиолч орших нүдэн го хүчирхийлэгчтэй ангуучлагч алуурчин эмэгтэй түүх адал явдал та цогёол юуст тугэр хэсэг гэм зэмба үхлийн хүсгэ Улаан даашинцад бүсгүй Рецкая барилгын үүдэн дээр яхаа шийдэж буй мэт хэсэг ширтэн цогсов. Энэ барилгыг нуд цоглуулагч тус гайлын надад зориулж тогцуулсан. Гэхдээ надад чаддаг аргаараа хийхэсээр арга алга. Энэ шийдсэн бүсгүй эхлээд барилгын дөрвөн талын дээд доод хэсгэн нijгэд сойрлуулагч төрлийн сагалгаа хэрэгсэл өвдөгч бомбогнүүдийг гарнаат шидэгчээр сойрлууллаа. За онторохно үгүй эхэрий. Тэгэвэл төвчиг дарах үед түүний бодсноор болж ашгүй. Нэгэн барилгын бүх тог тасарч цонхнууд нь харанх байлаа. Нэг бол нуд цоглуулагч тооцоолол алдаж. Эсвэл докторийн бүтэл дэндүү сайн юм. Сэжигтэй. Гэхдээ надад орхос өөр арга байхгүй. Хугацаа өнгөрөх тусам тэр хөөхтүүд зовж байгаа. Цаг даа нар ирэхэд сүм нь амжих хэрэгтэй дааа чыгараал ицсэн барилга хідэрхий том юм амжихаасаа амжихгүй байх магадлал хамаагүй л харамсалтай ямар нэг зүйл хийхгүй бол санаа минь амрахгүй нэ ээн хилэд бүсгүй зүрхэ чангалан шүнийн харааны төхөрөмж зүгэд хуягт машиныхаа хурдыг толгон барилгын үүдэр хүч төрөн орло гевч хөдөлж байгаа бүхнийг буудах зориулттай автомат боон ажилласангүй Эвдэрсэн биш зүгээр л буудаг зүйлт байхгүй болохоор нэг жүлдэл хийхгүй байга гэн анзарсан нүдэн го машин онтраад буудаг хартал үүрдэнд үнэхээр хинч алгаа Ювэ нөгөө хар ховтстай цэргүүд нь намайг хүлээж байна гэж бодсон юмсэн Яалтчгүй сิจгтэй байшо нүд зүглулагч ээлж төлөвлгөө гэдэг нь гарцаагүй Бас тэр төлөвлгөө нь тун амжилттай бүтчихэ Тэгтэл уудний танхимын өрөөнөөс тээд гарч ирлээ. Олон буута цэргүүд биш зүгээр л ганц тээд гарч ирсэн да. Бүсгүй гайхсан ч түүн рүү бууга чиглүүлвэ. Мамааг буутлаа гэд яг одоо танд тохиолдох үйл явдлын нэгэн хэсгийг ч өөрчилж чадахгүй л болов хадахтай. Тэглэж та нэгмө хослолтой хижил ирээс айхгүй биз дээ. Бүсгүй ч бууга хураач. Тйм шүү. Тэгэд нут цуглулагч чамайг ийшээ яах гэж явуулсан юм. Яагаад надруу чиний цуглуулсан хэдэн нүгэлтнүүдийн арьм утчин дайрхийн орондоо зөвхөн чи өөрөө л ирсэн юм гэв. Очирн танд бидэнд ч тулдах шаардлага байхгүй хатагтай. Эзэн таны үзгэлэн гоог сэлтэхийг хүндч зөвшөөрөхгүй гэж хэлсэн. Үүнэн дэ та ингэж сүртэ үйлдэл хийх ёронд зүгээр л хаалга тогшиход болох байсан юм. Эзэн таныг хизээд ээлдгэр ухтаж аваад хүснэгч нь өгөхөд бэлэн байсан. Тэ дийн хэлснээр барилгын үудний тахимдах аврах том дэлгэц рүү удирглагын төвч дарахад дэлгэц асаж чав. Дэлгэц дээр нэгэн өрөг харуулах ба мис заслын төмөр орноуд төр цагаан даавуугаар хучилсан нүцгэн хүмүүс ухаангүй хөвтөн. Баг зэрэг гайхсан үдэн гоо. Того онтраагүй юм уу? Кечээсоо бол тээд. Огөө зүгээр таныг иیشэ хуурч оролж ирэхин тулд чэдэн өнтрах хэрэгтэй болсон юм. Хемэн хэлснээ өдөртлөг дээр нэгэн те дарахад барилгын бүх гэрэл эргэж таслаа. Гэхдээ мөн л тэр хоёроос өөр хинч байхгүй хിവэр. Тэд. За, тэр яах вэ? Гол нь тэр орнод тэр хин хөвтөж байгаагаараач. Гэвэл бүсгүй дилгэтсрүү хэдэн секунд анхааралтай хараад бүр дэнхнээсээ гайхаж орхов. Очорын төмөр орнод дээр зүгээрч нэг хүмүүс биш харин энэ барьлга руу орж байсан өнөөх нүгэлтнүүд дүрэрэ байхан төр. Наанад өнөөх хошин урлагийн жүжигчин эрч хэлтэж байна. Эцэн энэ нүгэлтнүүдтэй хамтарч таныг буулгаж авахын оронд бүгдийг нь барьж аваад таны өмнө хайж өгöd өөртөө ч зүгээр л ярилцсан дэрэгч шийдсэ. Тaa яг одоо тийш очоод энэ нүгэлтнүүдийг хүсснээр шийтгэж болно энгийн чинээ санаагүй нүдэн го тэднэр рүү учиргүй гайхан харж байснаа дараа нь бахан хансан мэт инээмсэглвэ бүр тэднийг яг одоо шийтгмээр байгаа нь улаарсан нуд учиргүй хүн дээр амьсгалах зэеч чичирч буй гарнаас нь илт тэкснээ өөртөө тэмцэлдэх мэт зөөуртайгаар нүдэн анснаа нэгэнтэ уртаар амсгахаа батс их орон тэгвэл хүүхтүүд хаан байгаа юм гэвэл

Эцний танаас хүсэг зүйлийг зөвшөөрсөн үгкийгэс л уул хамарч таныг түнтеэ ярилцахаар шийдэж нэг ширээний ард суусан тэр мөчд эзэн хүүхдүүдийг суллах болно. Харин та зүгээр л намайг дагаад явгах хэрэгтэй байна. Мм. Хөөгчлээ юм аа. Гэхдээ би яг одоо чиний төрхөнд сумцоогод бас замд чин тэг болох бүх зэргүүд тэгэд эцсэтгэн нүд цоглуулагчийн төрхөндч бас сумцоогод гохтуудыг өөрөө авч явахыг илүүд үзэж байна. Орд нь хил хэдин удаа бүхэл бүтэн барьлагыг эзлэж байсан. Дахиад чичих байх. Геснээ нүдэн гоо гар буугаа ахин тэд рүү чиглүүлээд гох дарах гэтэл тэт инэмсэглэн. "Ийм барьлагыг бол биш ээ." гэснээ. Ахин өдрлгийн төвчтэй дарахад дэлгцэн дээр барьлагын бүтцийн тухай бичлэг гарч ирлээ. Эхний бичлэгийн дараа эзэн таныг Эмэд гэдгийг мэдээд шууд дуусахыг хүссэн боловч хээх туртай зүйлээ нүгэлтнүүдийг шийтгэх гэж нэрлээд тэрийг хэрхэн гайхалт бүр марвлын кино шиг хийж байгаагаараад өөрийнхөө барилгыг жаахан шинчлэх хэрэгтэй гэж шийдсэн юм лд цахиурийн хүндийн хамгийн шилдэг технологийн корпорацаас авсан хамгаалтын програмыг мань бол мэдэх байх харин одоо танд үзүүлэх зүйл бол таны дуртай арга болох хортхийн эсрэг бит хоёрын авсан арга хэмжээ Эхлээд барилгаас ямар ч төрлийн хийг асар хурдан шахаж гаргах агааржуулалтын системийг бий болгосон. Гэж хэлж дуусаагүй байтал барилгын энд тэмдээс сэнс иргэлдэх хөдөлгүүрийн чимээ гарч эхэллээ. Бас дэлгэц дээрч яаж ажиллаад байгаа нь анимашнер харагдаж системийн тухай тайлбарыг хиймэл оюун ухааны хаол гор уушна. Тэгтэл тэд барьж байсан зүхнээс мэгэн нуур толгойг нь битүү халгалсан хортхийн масктай дуулог гаргаж ирээд өмссөн. Хайран дараагийн арга хэмжээ болоо. Энэ хортгий масктай дуулаг. Нэг том зэрэг зевсгийн үйлдвэрлэлийн хөдөлтоонд гаргаагүй байгаа бүтээлэлдэ. Одоо ашиглагдаж байгаа дэлхийн бүх маскнуудаас нэг төв шин илүү. Та бүр туршиж үзсэн ч болно шүү. Гиснээ яавалчаа гэсэн шиг гараалтлан зогслоо. Нүдэн гооч. Ойлголоо. Гиснээ саажуулагч хийн бөмбөгнийхөө нэгийг яг хажууд нь шидэж дэлтлээ. Саачлагч хийч тархан тэр хаваар нэг суунагласан боловч маск зүүсэн тгээд яасан ч үгүй. Удлгүй өнөх агааржуулалтын системийн чимээ ахин дуугарч бүх удаанууд барилгын энд тент байрлах торн нүхнүүд рүү с орогдод орчон дэрээ. Хөөх, болчихлоо шүү. Ашиглтдаг хийч нь хэр аэмшигтайг мэдхгүй болохоор авсан арг хэмжээ үр дүнтэй болсон эсхийг дөнгөж сая хэдэн секундын өмнө хүртэл баттай мэдхгүй байлаа оطاء авсан дараагийн арга хэмжээ бол барьлахтай хамааралгүй. Таны супербаатр шиг тулалдах чадварын ч нэсрэг ашиглах болохоор гэснээ удирдлагын төвчдээр даравал дэлгэц дээрх дүрстээ хачин солигдло. Бүр араараасаа дахин солигдцоор. Учир нь тэд бүсгүй дэлгэцээр дамжуулан барилгын давхар бүрийг харуулсан бөгөөд давхар бүрт тэр дууггийг зүүж сумнаас хамгаалах өмсгөл өмсөж бүрэн зэвсгэлсэн цэргүүд огтхонч хөдлөлгүй зогсөж байна. Тэнийг зอกсоохын тулд ийзэн бүтэн аарын хэрэгтэй гэж шийдсэн. Зүг ээрч нэг аарын булс. Тэний эсрэг тололтоход бүрэн бэлтгэгдсэн аарын. Танд тэдний эсрэг боломж байхгүй. Ялах байсан ч хамгийн доод талда хідэн цаг тасралтгүй тололдох хэрэгтэй болно. Харин эзэн уурлаад тушаалаа буулгах бол хэдхэн секундын дотор тэр хүүхдүүдийг үгүй хийчихэд чадна. Босгүй арахгүй гэдгээ ойлгон санаалтад буугаа буулгахд Гэт бахны хансан мэт мошигод өнөөх цүнхнээсээ даашинз гаргаж өглөө. Харин нүдэн гоо хамгаалалтын өмсгөлө тайланга. Нүд цоглуулагч үргэлж төгс төлөвлөлдөг байсан. Бас тэр төгс төлөвлөгөн үргэлж бүтдэг байсан. Одоо ч тэр нь болж байх шиг байна. Химээ хилснээ өгсөн даашинзыг нь өмссөнгөө. Гэвч тнийг л зүйл төлөвлөгөөг нуураж байсан. Тэр нь би. Гэт тэдэг дагн лифтэнд суу дээш хөдлөллөө. Мөн болсон бүхнийг машинд байсан камер докторийн барилгын сервер рүү дамжуулж байсан гэдгийг тэд мэдсэнгүй ээ. Энэ бол тэтийм бодоогүй ганц зүйл байлаа. Мөрдөгч туруулж сэрэд өөрсдөйг нь нүдэн гоо шилэн хоргонд хийж орхсныг нь харлаа. Миний түүх ярих хэлжиг аль бараг хүлээж анхаарал сарних үеийг ашиглжээ. Мовш гэж. Тэгээд бүх чадлаараа нудж иклэм. Доктор Ха хүчтэй л тэмдэгчөө. Гэхдээ энэ шилний бүтц таны мах бодоос бат бөх. Бас шилний хоргийг би хамгийн ухаалаг баригджгүй цоврал алуурчдаг зориулж бүтээсэн болохоор дотроос нь гарах ямар ч боломж байхгүй. Бээч хүртэл. Гэвэл хакер жаал. Нудынгоо ара биднийг энд ингэдэг үхэх гээд орсон гэх гээд байгаа юм биш биз? Гэхдээ тэр ингэж хүссэн бол би өхлөө хүлээн зөвшөөрнө. Гэвэл дохтор яарах хэрэггүй жаала. Нүтэнго миний аквариумын онго хөлтлийг зөвхөн ганц товчлуураар бас цаг тааруулагчаар тохируулж болдгийг мэдтвэг. Тэгэхээр ямар таа чи нэг удахгүй бид эндээс гарах байх. Гэвэл мөрдөгч хэдийн хугацаагаар тохирулсан бол хэдэн цаг вэ? Нүтэнгог нүд зоглуулагчд нүдээ алцсны дараа л эндээс гарах гэж гэвэл доктор санаа алтад харамсалтай нь тийм л байх. Шэйлен хоргонд хоол ус оруулах явц их гэн хүний гарал биш. Автомат машинар гойцдаг гэдгийг бас нүдэн го мэддэг болохоор хэчнээн ч хугацаагаар тохирулсан байж болно. Эднар лава 6 жилийн турш эндээс нэг ч удаа гарч байгаагүй. хэмээ хэлвэ. мөрдөгч доктор руу гайхан гарч. та юу нэгхэд төрөнэс хос ямар новшо яраад байгаа юм? Энэ новши хоргог та барьсан биз дээ. Араа хизээ нэгэн цагт энэ хоргондөө өөрөө хоригддож болно гэдгийг мэдээгүй гих гэж байнау? Гэвэл доктор мөн л санаа алдаад. Оучлаарэ. Надад хийж чадах зүйл алга. Химээ хиллээ. Мөрөдөгч түүний хажууд суугаа. Үүнхээр тэр хүүхдүүдийг алуулахыг хүсэж байгүй дээ. Ганцаараа явла гэж үдээ. Тэнд юу ч байла гэсэн нүдэн гоог үгүй хийхэр айул байга. Тэр өөрөө ч үнийг мэдж байгаа хэрэг нэ. Тийшээ явчихлаа шүү дээ. Тэр үнэхээр л үххийг хүсэж байна. Тийм ээ. Ядж байтал энэ барилгад байгаа бүх зүйл зөвхөн миний бүтээсэн хиймэл оюун ухаанаар л ажилддаг. Ялангуяа шинэ зэвсэгнүүдэд хний ч гарыг хүргэж болохгүй гэсэн тушаал өгч гсэн. Нудынга одоо зөвхөн өмнөх дайралтаас үлдсэн хуучин зэвсэгнүүд болон хойг тал авч явсан байх. Баца нутцоглуулагчийг яаж ч шадахгүйгээ өөрөөч мэдж байгаа. Гэхдээ яагаад гэдэг асуултанд хариулах хариултанд толгой дотор бодогдож байгаа хувилдраас аль нь ч ойртох юм шиг санагдахгүй байна. Гэвэл доктор гэмцэн өөрчлөглөхийг, өдгөхгийг алуурчин байхаа болохыг хүссэн ч тэр. Тэгэж чадахгүй болохоор бүр ингэж үххийг хүсэтлээ шаналж байгаа юм шиг. Эцэт нь өөртөө гэжэлхэн үхэх ёстой нүгэлтэн гэж бодсон бүх хүмүүсийг хороож байгаач тер. Сайн ий бид гурвын түүхэсч бас өдийг хүртэл нүдэн го олж харж ирсэн бүхнээс дүгнэхэд тэр үргэлж өөрчлөгдөх чадахгүй бол үхэх гэсэн хоёр сонголтын дунд гацсаар ирсэн гэвэл хаагэр жал. Тэмч учраас нүдэн го хизээч амихаарлж байгаагүй юм байна. Дөнгөж алуурчин болсныхоо доктороос тусламж гуйж байхдаач Намаг ятгаж дараа мөрдөгчийг зев хочт алуурчин байхад нь уулзахта өөригөө алхахыг санал болгож байсан гисэн шүү дээ. Гэвэл мөрдөгч мэдээж <coughs> нүгэлтнүүдийг шийтгэхдээ ч бид гурвын хэнийг нь оролцуулхгүй ганцаараа тулааны талбар руу явхаас гадна тулалдаж байхтаа ч амиа хайрлтдаггүйг нь оролцуулах хэрэгтэй. Гэвэл доктор тэр үед бол нүдэн гоо амьдралынхаа төлөө тэмцсээр байсаа харин одоо залхсан бооч гсэн бололтой яаж ух гэж сонгож яах вэ бид яа ч игээд түүнийхээ амийг аварч чадах байх л да гэхтээ амьдрахыг хүсэхгүй байгаа хүнээс ухэх эрхийг нь бул ах хэрэггүй байх гэвэл учиргүй бодол болно сууж байсан хаагэр жаал юу гэжтэй мэдээж амийг нь аврах хэрэгтэй гэвэл мөрдөгч чамд бодсон зүйл байна тийм үү тэгээд нүд цоглуулгачийн аарамтай тоололтох юм уу Эсвэл нүдэнгоо гэмчлэх юм уу? Гэвэл хакер жаал. Айл алнаарнаа. Гэвэл доктор. Аармын өдөөс нуур тулах бол яахав? Яа чигэл болох юм? Харин нүдэнгоо 40 жилийн сэтгэл зүйн туршлагатай би. 6 жилийн турш оролдод эдгэч чадаагүй. Sanaа байга бол сонсомоор байш шүү. Гэвэл хакер жаал. Нүдэнгоог өгөх хүртэл нь дарчлагж байгаа зүйл бол гэмзэм гэж та хэлсэн. Постын амиг хороож нүдийг нь ухтаг болохоор асрынх дарамттай гэм зэмийн мэдрэмж нь эзэмдүүлсэн. Тэгэд ягт гэвэл үнэхээр л аимшигтай алуурчин болохоор тэгэд алуурчин байха больж өөрчлөгдөх нь л ганц арга гэж бодсон. Энд ч зүг байхаа. Бас түүний өөрчлөгдөх оролдлогоч үрдөнгөө гсэн. Нүд цуглуулагчийн цогцсыг харсан цагаас хойш нүдэн гоогийн өөрчлөгдөх хүсэл бас оролтлогод нэхэлсэн. Тийм болохоор нүдэн гоо Бетгоровыг жинхэнэ нүгэлтэн гэдгийг мэдэж байгаач өршөөсөн. Нүдэн гоо өвнөндэ нүд цоглуулгачтай байсан үеэс баг баг арч өөрчлөгцсөөр бага. Даанч бүр мөсөн өөрчлөгдтөл цаашаа хугацаа орно. Харин нүдэн гоогийн төвчээр тасарсан тэгвэл ядж эдгэх хүртэл нь тур торгож болохгүй гэж үү? Эсвэл эдгэхээс арай өөр зүйл гэвэл доктор гайхаж. Йоога яратбайга юм хемэн асуулаа. Хаагржаал. Харин би танаас асууяльтай. Таны аргууд яагаад бүтлгүй итэд байгаа учрыг та мэддэг үү? Эмчиллэгээ яагаад бүтэлгүй итдэг вэ гэж юу? Буруу эмчилгээ эсвэл өвчтөн эмчилгээг хүлээн авахыг үсэхгүй. Хүлэээн зөвшөөрөхгүй байгаа тохиолдолд. Нүдэнгоо дээр айлал нь л байх. Тийм ээ. Тэгвэл таны нүдэнгоогийнч алдаа байгаа юм байна. Гэхдээ та юм чин алдаагаа засах арга олох ёстой таа. Харин нүдэнгоогийн алдааг засах аргыг бид хамтдаа олох хэрэгтэй. Эмчилгээг бүлэн авахулах, өөрийг нь бүлэн зөвшөөрүүлэх. Тэгэхгүй байна гэдгийг би ойлгосон л та. Гэхдээ яач? Нүдэнгоо өөрийгөө эдгэх хэрэгтэй гэж шийдсэн. Тэгэд өөрийгөө аврах нэгнийг хайж намайг олсон. Намайг олсон. Наадтай цуг эцээ хүртэл тэмцсэн. Заримдаа өөрийн биеэр мэдэрч үздэг нэ. Мэдлэгээс илүү өрдөнтэй байдаг. Би үнэн дэ та хоёроос илүү нүдэн гоот ойр юм аа. Ижлэхэн зүйлт туулсан гихүү дээ. Гэхдээ нүдэн гоог бодвол би өрийнхөө асуудлыг даваад гарчихсан. Нэгэн цагт бич бас өөрөө өөрийнхөө хамгийн урт яддаг төрлийн хүн гэж боддог байлаа л та. Бага байдлаа хийдэг зүйлэ. Би бүгдийг нь үзэн яддаг байлаа. Уйх хөртлээ. Бүр долоон дорно тэр үед надад Нотонгоогийн дэргэд байгаа та нар шиг туслаж дэмжих хүн байхгүй бай байсан. Ойр ганцаараа байсан. Эцэд нь уөхөхэрч шийтсэн. Гэвч яг уөхөх мөчд надаас ч долоондор хүмүүс аз жаргалтай амьдраад байхад би яагаад уөхөх ёстой гэж гисэн бодол төрсөн. Тэгэд би өөрөө долоон хүчрхийлэгчд эсвэл тоглохоос өөр шийдгүй арчаагүй амьддик судалсан. Мэний ойлгосон зүйлийг бол тэд бүгд өөрийгөө хүлэн зөвшөөрсөн байсан. Өөрийн хийж байгаа зүйлэ зөвтгөж, эсвэл бурууг нь бусдад тоохж, бүр өөригөө угасан новш гэдгэ. Өөрийнхөө жинхэн төрхөө ойлгосон байсан. Жинхэн новшнууд арчаагүй амтэр тэгжил амиарах цаадаг. Бээ бүх аргыг н хэрэгэлсэн. Яа чигээ дамид улцсан. Дараа нь бүр нутган гото уулзраад бүгцөл хамаагүй болчихсон aan ch nuden go ööröö энэ бүхний айлалныг нь хүсэхгүй байна бүр эсрэгээр нь хийж байна тэр өөрөө хийж байгаа зүйлээ үргэлж буруутдаг бас бурууг нь зөвхөн өөртөө үүрдэг тэм хүмүүсэл ами хорлдог гэвэл мөрдөгчийн нүд зэргэж энэ үнэхэр болно гэж бодож байна уу доктор химэн асуув доктор бодлохо шүрэнгүй завнилиг нь мэдээч бүр мөсөн арилгад чаддахгүй л тийм Ялангуяа нүдэн гоо шиг хүний гэхдээ тэмцэх хугацаа өгч гэнэ гэж бодж байна. Харин яач хийх вэ? Гэхдээ хакер жаалч бас бэч бас мэдхгүй л байна. Гэж хэлэхэд мөртөгч. Хүнийг хөдөлгөж байдаг хоёр гол хүчин зүйлүүд бол хүсэл болон дарамт шүү дээ. Аль нэг мэдрэмжн хэр хүчтэй мэдрэгдэж байгаагаас хамаарч хүн төдий чинээ илүү хүнд хязуу зүйлийг хийч чаддаг. Гэв. Доктор нүд цоглулагчийн дараа юу ч түүнийг олигтой хөдөлгөхгүй л болов уу гэлээ мөрдөгч бэдэ бидний амь нас байвал яаж байна гэлээ докторинууд том болсноо дараа нь хатсан нь найдварын очигйлс гэж ажиллаж магадгүй юм гэд байгуулгын химэл оюухан танд тав дугаартай хоргоны хаалт байг нэ Хэмээ хэлэхэд өөрсдийн шилэн хоргоны хаалга нээгдлээ. Хаакерч ал. Та шилэн хоргондо хоригдсон гэдгээ тооцолсон юм байж штэ. Гэвэл доктор бас өөр зүйлд тооцолсон. Гэт тэдний зэвсэг үйлдвэрлэлийн давхар тавч ирлээ. Гэнт тэдний хийнес хамгаалах маскнууд болон 3 өөр төрлийн төхөөрөмжүүд хүлээж ба. Мөрдөгч. Яах вэ? тэдний эсрэг тололдож чадна гэсэн итгэл төрж байна. Гэхдээ гол нь бүтэлгүй ийцсэн ч, бүтэлгүйтэйгүйч одоо ингээд үхэцгэн гэдэгтээ эвлэрх хэрэгтэй. Энэ л одоо бидний хэрэгжүүлж амжих ганц сарга гэв. Доктор. Нүтэн гоогийн төлөө юм бол энэ сайн үхэл байх болно. Хэмээ хэлвэ.